Хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа уул уурхай олборлох салбарын томоохон төслүүдийг Эрдэс бүтээгдэхүүнээр харуул. Нүүрсний хувьд там толгой нүүрс баяжуулах үйлдвэр ойрын хугацаанд хүлээгдэж байна. Мөн зэсийн баяжмал боловсруулах үйлдвэр засгийн газрын тэргүүлэх мега төсөлд багтжээ. Зэс баяжуулах үйлдвэр барих тухай асуудал анх Эрдэнэ үйлдвэрийг баригдах үеэс яригдж байгаа ч одоо болтол биелэлээ олоог байна. Хэрэв энэ төсөл ашиглалтанд орвол жилд 1 сая тонн баяжмал боловсруулах хүчин чадалтай байх тооцоож гарсан. Дараагийн төсөл бол Дорногов аймаг дахь хар төмөрлөгийн үйлдвэр болон дархны металлургийн цогцолбор. Энэ төслүүдийг ойрын хугацаанд хөдлөх боломжтой төсөл гэж харж байгаа юм аа. Цар тахал гарч дэлхийд дахинд барилгын гол түүхийд арматурын үн цойлсон энэ үед бид өөрсдөө хэрэгцээ арматура үйлдвэрлэх бүрэн боломж байна. Дээр дурдсан төслүүдээс гадна Дорногов аймгийн Алтан Ширээ цумд байгуулах газрын тос боловсруулах үйлдвэр нь хамгийн амжилттай харьцангуй богино хугацаанд саадгүй хэрэгжиж байгаа төсөл гэдгийг эдийн засгчид хэлж байна. Газрын тос боловсруулах үйлдвэрээ бид нэр 2024 онд ашиглалтанд оруулснаар дотоодынхоо одоо нийт газрын тосны бүтээгдэхүүний одоо эрэлтийн 55-60% бид нэр дотоодоороо одоо хангах бүрэн боломжтой болно гэсэн. За газрын тосын нөөцөр бол манайх дэлхийд 33-т ордог. Өдийн хүртэл бол үндсэндээ түүхээр гарч байгаа. Тэгээд тэрийг бол одоо боловсруулах төсөл бол их сайн явж байгаа. Ер нь бол шийдвэрийн хувьд бол болцсон, барих нь үлдсэн. За тэгэхээр үлдчихэж байгаа хоёр том хэсэг байна. Одоо зэс хайлах үйлдвэр, дан хайлах үйлдвэрийн хоёулангийн бол яг хуу зөндөө ярьсан, судалсан. Тэгэхээр энэ хоёр үйлдвэрээ бол эхний ээлжинд хурцсахгүй бол төмөр гангаасаа хэлэхэд бол арматурын одоо үнийн өсөлт бий боллоо. Ерөнхийдөө ховортох нь ойлгомжтой боллоо. Энийг бол яаралтай эхлүүлэх хэрэгтэй. 1 тэрбум ам.долллараас дээш санхүүжилттэй хэрэгжүүлэхэд урт хугацаа шаардсан ажиллагаа ихтэй томоохон мега төслүүдийг товлсон хугацаанд нь хэрэгжүүлэхэд төр болон хувийн хэмжлэхний аляллийн оролцоо өндөр ач холбогдолтой. Манай улсын хувьд стратегийн төслүүдэд нэгдэж зангидсан үйл ажиллагааг нь эхнээс нь дуустал манлайлаад авч явах бодлого тутамг эдийн засгийн нэгдсэн яамгүй байгаа нь хамгийн том асуудал болж ирснийг шинжилж хэллээ. Нөгөө талаас нэг засгийн газрын гаргасан бодлогыг нөгөөх нь үгүйсгдэг, аль эсвэл огт тоохгүй байсаар дуустдаг улс төрийн богино циклж хамгийн том нөлөө үзүүлж байна. Том төслийг хэрэгжүүлнэ гэдэг маань бол маш сайн төлөвлөх ёстой. Хаана хийх үү, хүчин чадлын ямар байх үү, хин хийх юм, хаашаа зарах юм гэд ерөнхийдөө ажиллахур нэгдсэн удирдлагатай, нэгдсэн бодлоготой байвал их зүгээр. Нөгөө нэгдсэн төлөвлөгөө. Тэгэхээр бол нөгөө эдийн засгийн хөгжлийн яам байвал зүгээр гэдэг юм тэр. Зөвс хайлах үйлдвэрээ бол төслөө эцэслэл шийдвэр гаргаад байгуулах хэрэгтэй. Гангийн үйлдвэр дээр угаасаа бэлэн байгаа төсөл юм чинь тэрийг эхлүүлэх хэрэгтэй. Тэн дээр бол хүлээгээл ардснаал одоо жилийн дараа юу болох вэ? 2 жилийн дараа юу болох вэ гэдэг нэг тийм шаардлага байхгүй. Жисийн үн одоо түгэн хэмжээнд гэрсэн яг энэ үед бол тэгээ оюут толгой төсөл юм ба 70 уурхан бүтээн байгуулалт тэ одоо дуусч ашиглалтанд орох хэвээр. За энэ дөр бол засгийн газар ч гэсэн байр суурь бол нэг байгаа. Эрдэнэтийн засгийн баяжмал боловсруулах үйлдвэр ашиглалтанд орсноороо тэ. За 40 жилийн баяжмал үйлдвэрсэн энэ эрдэнэт үйлдвэр маань одоо дараагийн түвшинтэй гарч одоо 99-99 үеийн одоо катодын зис үйлдвэрлэх одоо тэр одоо дараагийн одоо шинэ түвшинтэй гарах хэвээр. Мега төслүүдийг хэрэгжүүлснээр гарах нийгэм эдийн засаг дэх эрэг нөлөө асархэ. Уул уурхай түүхийн экспортоор эдийн засгийн шууд хамааралтай манайх шиг улс цаашид түүхийн эдийг олборлоод баяжуулахын хажуугаар боловсруулж шин нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүн гаргаж авч ажлын байраа давхар хамгаалах шаардлага байгааг эдийн засгчид хэлж байна. Мөн хөгжлийн дараагийн шатанд хүргэх эдгээр төслүүдийг дагалдах гадаад дотоодын хөрөнгө оруулалтаа хугацаа алдалгүй татаж ажил хэрэг болгох шаардлага бий. Учир нь эхлээд жил гарын хугацаа өнгөрч байгаа түүхийн эдийн супер циклдч дуусах хугацаа үеч ирэх нь тодорхой байна.